Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Хөтөлбөрийн дунд хүрдэг Хазилсаг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Студид зочноор нийслэлийн засаг даргын тамгын газрын хэвлэлийн төлөөлөгч Сугар ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг хүргэе. За, Хүйтэрхэн сүмэн хотын дарга төгсөлтийн ажлуудтай нэлийн танилцж байгаа харагдлаа. Жохон бухимдалтай ч байх шиг байна, тийм ээ. За, тэгэхээр яг хотын даргын танилцсан төгсөлтийн ажлууд ер нь хэр явцтай байна? Төсвийн одоо талаарч гэдэг юм уу маш олон мэдээлэл хүргэх байх гэж бодож байна. За Улаанбаатар хотод энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажил дээр бол нийслэлийн удирдлагууд онцгой анхаарч ажиллаж байгаа. За тэгээд товчхон мэдээлэл өгөхөд бол энэ жилийн хувьд Улаанбаатар хотын төвийн 6 дүүргийн нийт эзэмшлийн 49 годамж талбайд 52.9 га талбай ногоон байгууламжийн арчилгаа нөхөн сэргээлт ажлыг хийсэн. За мөн одоо 18 годамжинд 36,310 ширхэг мод бут сөөг тарьсан. За 22 гудамжны 80,000 метр квадрат талбайг шинээр болон нөхөн зүлэгжүүлсэн. За мөн автозамын уулзрууд бол аюулгүйн тойрог хөшөө дурсгалын ойр орчмын 28 байршилд 180,000 ширхэг нэг нас цэцэг богд хааны ордон үзэний хашааны ордонд 2840 гоёлын мод тарьсан. Гэх мэтэр одоо ингээд ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ажил онцгой анхаарч байгаа өмнө нас илжсэн. Тэгээ энэ бол одоо иргэдийн эрүүл мэнд аюулгүй одоо энэ цэвэр агаараар амьсгалах эрүүл мэндэд чухал ачаал бүтэлтэйгээс гадна сэтгэл зүйн эрүүл мэнд нь бол мэндэд бол маш чухал юм ачаал бүтэлтэй юм ажлууд байгаа. За эндээс одоо хамгийн том ажлууд нь гэх юм бол энэ дугуй цагаан орчимд хийж байгаа төгчлөлтэй ажлууд. За дээрэс нь туулгал дагуух Асан Вилла гэн одоо хотхны яг урталт замын урталт нь бол одоо төгсөлт хийж байгаа. За мөн Багдэнгэрийн амны яг урталт бас төгсөлтэй ажлууд хийж байгаа. Их мөртөр ингээд томоохон нийслэлээс одоо маш их анхаарч ажиллаж байгаа том ажлууд байгаа юм. За хотын даргаын хувьд бол энэ 11-р сарын 15 гэхэд 10-р сарын 15 гэхэд энэ одоо томоохон төгсөлтэй ажлуудыг бүгдийн дуусгах гэдэг үүрэг чиглэлийг өгсөн. За энэ дагуу ажлууд хийгдэж байгаа гэсэн юм мэдээлэлтэй байлаа. За тэгээд яг газар дээр нь очиод ажиллахад бол нөхцөл байдал хотын даргын одоо яг хүсүүлж исэн тэр хэмжээнд бас хүрч чадсангүй. 15 гэхэд ажлууд дууссан байх хэвээр гэтэл яг газар дээр нь очиод ажиллахад бол дугуй цагаан орчимд гэхэд 80% гүцэтгэлтэй, 80% гүцэтгэлтэй байна гэсэн юм мэдээлэлтэй байна. За дугуй цагаан орчимд бол нэг 2.7 га талбайд 4047 км квадрат явган зам, за 7950 метр квадрат ногоон байгууламж, 24 хогийн сав, 48 гэрэлтүүлэг, 17 хүүхдийн тоглоомыг суурилуулах ажил ингээ гүйцэтгэх ийм ажлууд байгаа. За дуусгах ёстой хугацаанд дуусгах чадаагүй шалтгааныг өнөөдөр хотын дарга одоо сонсоод маш бухимдсан. Яагаад гэхээр тэнд одоо Энигма гэдэг компани хуучин нөгөө амралтын газар ус яг урт одоо 9 зүгээр л хойтлон тийм. Хойтлон байдаг тэр хэсэгт тогтчилт хийх техник тоног төхөөрөмжийг оруулахгүй байх ийм одоо зөрчил үүссэн бэлээ. За энэ дээр мэдээж ажил хөрөөцсөн хүмүүс шурх арга хэмжээ авч ажиллах ёстой байсан. Гэхдээ одоо энэ дээр одоо ажиллаж чадаагүй ийм асуудал үүссэн учраас хотын дарга маш бухимдсан. За дээрэс нь өнгөрсөн намар бас энэ маш их хилам дагуулсан нөгөө шавар гэрүүдийг буулгах ажлууд ч гэдэг юм уу эдрийг хийж хахад тэнд одоо за энэ тогтчлтын ажлыг бид дэмжиж явъя. Одоо байгаа одоо талбайгаа бол бид өөрсдөө тогтчулъя гэдэг ийм тохиролцоонд тэр Энигма гэдэг компанитай хүрсэн байсан. За гэхдээ одоо бүгийн байдлаар бол тогтчлтын ажил бас бүтээн байгуулалтын ажил цаад болж байна. За дээрэс нь тэр хуучин байсан одоо өнгө үзэмжгүй аюулгүй орчин, эрүүл аюулгүй орчныг ийм сөрөг ийм нөхцөл байдлаа бол огтхон зассан асуудал байхгүй лээ. За энэ дээр бол маш их бухимдсан учраас энэ ажлыг тэнд байгаа Энигма компанийн тэр эзэмшлийг цуслуулах хүсэлтийг байгаль орчны сайдад хөргүүлэхээр өнөөдөр хотын дарга мэдээлтлээ. За дээрээс нь энэ компанитай холбоотой бас зарим хөл зорцсон асуудлууд байгааг нь шалгаж тогтоож дарга хэмжээ авах юм одоо үүрэг даалгаврыг өгсөн. За тухайн Энигма компанийн хувьд бол ямар учиртай вэ гэхээр тухайн байршилд зөвхөн нөгөө отоглох зориултаар одоо газар эзэмшдэг. Одоо инженеэр тайлбарлах юм бол би танаа одоо өөрийг чинь улс гэж тооцъё тий. Танаа эзэмшлийн хашаан дотор би өөрөө одоо эндээс чинь би энэ газрыг чинь ашиглаад би одоо нэг дэлгүүр
агуулач гэдэг юм ингээд эсвэл дэлгүр ихэр болохгүй мэн а майхан ч юм уу барайд те энд ингээд хоноглох гэсэн юм а гэдэг юм зөвшөөрлийг би чамаас авч яана гэсэн. За гэтэл тийм зөвшөөрөл авчингуудаа сүлийн одоо тэр тэрийг ашиглах хугацаанд юу исэн гэхээр тэр ашиглая гэж авсан зөвшөөрөл одоо зөвшөөрлөсөн хэмжээний байршил дээр барилга байгуулагч барайд эхэлсэн. Тэн дээр ямар ч нийслэлээс авсан зөвшөөрөл байхгүй ямар ч одоо тийм хууль ёсны дагуу хийсэн зүйл байхгүй. А ингээд хууль ёсны дагуу хийгээгүй энэ хөрөнгө өрөө хөрөнгө биш болчих. Хууль ёсны хөрөнгө биш, эзэмшил биш болчих. Тэгэхээр ийм нөхцөл байдалтай байсныг нь хотын дарга өөрсдөө тохижуул гэдэг боломжийг олгосон нь ямар ч утгатай вэ гэхээр мэдээж тэнд хүн хөрөнгөө гаргацсан байгаа. Тэгэхээр энэ хөрөнгөө ядаж хууль ёсны болгоо. Тэнд одоо агропарк буюу одоо нөгөө үндэсний их сургуулийн одоо оюутнууд тэнд одоо агропаркийн чиглэлээр судалгаа хийдэг ийм судалгааны хүрээлэн. За тэгээ байгаль орчинд нөөрэй ээлтэй ийм оюутны хотгон одоо чиглэлийн одоо зориултын тим одоо сургуулийн кампус барих. Гэхдээ тэр нөгөө нэг оюутнууд доктор байр гэсэн үг биш шүү, тэ. Энд одоо агропарк чиглэлээр одоо судалгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулах ийм боломжийг олгосон. Гэтэл өнөөдрийн байдлаар бол энэ дээр нөхцөл байдал маш эсэргээр байлаа. За мөн дээрээс нь тохиролцсон тэнд одоо бүтээн байгуулалтын ажлыг хийхэд дэмжлэг үзүүлэн. За дээрээс нь тэр компани одоо эзэмшиж байгаа тэр газар дээр нь одоо явган хүний зам, автомашины зам тавих ёстой байсан. Төсөв нь бэлэн болчиход идэг. Гэтэл нөгөө компани зам тавиулдгүй гэдэг юм. Ингээд ийм зөрчилтэй асуудлууд үүссэн байсныг нь бол одоо хатуу арга хэмжээ ав. Нэг хүлээх шаардлага байхгүй. Хуулийн дагуу бүх одоо шаардлага дарах хэмжээнүүд аваад яв гэдэг үүрэг даалгаврыг өгөөд ингээд явж гин. За дээрэс нь анжилын хувьд мөн одоо туйлгол дагуу хоёр газар одоо тогтчлтой ажил хийж байгаа. Нийтдээ 6 байршил тогтчлтой ажил хийхээр төлөвлөсөн байгаа. Ирэх жил 4-ыг нь хийнэ. Энэ жилийн хувьд хийж байгаа хоёр газрын одоо Асан Вилла хотхны баруун талд байгаа яг замын урталт байгаа энэ тогтчлтой ажил бол нийтдээ 11 мянган метр квадрат талбайд 1300 метр квадрат талбайд нь бол одоо явган хүний зам. За 572 метр квадрат ногоон байгууламж, за 56 ширхэг сандал, 30 ширхэг хогийн сав, 28 ширхэг гэрэлтүүлэг, 30 автомашины зогсоолын ажлын гүйцэтгэл гэх хийгдэх ёстой. Энэ бол одоо 90% тавьж чинь дуусах шатанд орсон байна гэсэн мэдээлэл өгсөн. За энэ дээр бол одоо ажлаа шуурхаалаад яваа гэдэг л юм үүрэг даалгавар өглөө. За дээрэс нь тэнд одоо нийт нойлогийн шийдэж өгсөн байна. За автомашины зогсоолуудын шийдэж өгсөн байна. Тэгэхгүй бол тэнд нөгөө нэгэнтэй агаарт гарах хэрэгцээ байгаа учраас тэнд агаарт гаргаж байгаа иргэд зам дээр машина тавиад энд аюулгүй байдал зөрчигддэг асуудал байсан. Тэгээд бүгдийг ингээд 30 гаруй автомашины зогсоол бол одоо шийдэж өгсөн гэдэг юм. Ийм одоо нөхцөл байдалтай байлаа. Тэгэхээр мэдээж хотын удирдлагуудын зүгээс энэ аж ахуйн нэгжүүдийг дэмжинэ. За гэхдээ нийтийн одоо ирэх ашигын эсрэг ийм одоо хууль бусаар ёс зүйгээр одоо авирлж байгаа ийм одоо аж ахуйн нэгжүүд бол хатуу тэнцэн гэдэг бол маш тодорхой хэлсэн. За ингээд арга хэмжээнүүд авагдаад явах болов уу гэсэн юм мэдээлэлт. За зөвхөн одоо дугуй цагаан орчмын тэг тогтчлтын ажилд Энигма компани сад учрууллаа гэснээс үүдэлтэйгээр ийм мэдээллийг илэрхийлчихв үү? Бусад тогтчлтын ажилд бас сад учруулсан одоо тий шалтгаанууд байв уу? Энэ бол зөвхөн тэр тогтчлтын ажил дугуй цагаан дээр дугуй цагаантай холбоотой ажлууд дээр асуудал үүссэн учраас энэ дээр шуурхай арга хэмжээ авах ийм шаардлагатай гэдэг ийм үүрэг даалгавар өгсөн. За тэгээд энэ өөрөө ёс зүйн асуудал юм. Бид нар ийм жишгээр ийм байдлаар явуудах юм бол хэзээ ч одоо өнгөрсөн хугацаанд маш тамраагүй зохицуултгүй явж ирлээ шүү дээ. Тэгэхээр энийг ингээд цааш нь хэрэг үргэлжлүүлээд байх юм бол бид олмол одоо дордно. Тэ мэ? Нөхцөл байдал олмол замраагүй байдал газар аа. Тэгэхээр энэ замын одоо тогтчлтын ажлыг хийх ажил нь өөрөө маш чухал цаашид энэ жишг тогтоох тийм ээ ногоон байгууламж гэдэг маань өөрөө нийтийн эзэмшил болчтой учраас тэр бол олон нийтийн хараа хяналтанд хамгаалтанд байх хэрэгтэй. Энийг л одоо дархлаажулж гоё болгож өгөх юм зорилготой ажлууд байгаад байна. Тэгэхээр хот тогтчлтын тийм ээ хотын одоо ногоон байгууламж тогтчлтын ажилд одоо саад орчруулсан аж ахуй нэг чинийгч байсан одоо хатуу тэмцгээ хотын даргын зүгээс илэрхийлчихлээ. Тэгэхээр мэдээж одоо энэ 7 хоногийн хувьд нийгмийн одоо анхаарлыг татах үйц тийм үед маш томоохон сэдвийн нэг байж чадлаа тийм ээ. Тэгэхээр яг энэ талаар хоёлаа дэлгэрэнгүй мэдээллийг бас ирэх одоо дараа дараагийн ярилцлага дундаа бас хүргээд явах байхаа гэж бодож байна.
Тэгээд дээрэс нь бас нэг мэдээлэл өгч гэж утсан. Энэ маш чухал одоо нэг замын төгжрөл бол Улаанбаатарчуудын хувьд бол маш асуудал тулгын асуудал. Тэгэхээр энийг шийдвэрлэхэд чиглэсэн засгийн газрын 47-р хуралдаан болсон. Энэ хуралдаан дээр нийтдээ 20 гаруй юм одоо үүрэг даалгавруудыг холбогдох сайд албан тушаалтнуудад өгсөн байгаа. Энэ дээрээс би ингээд нөгөө тэмдэглэлийг харж агаад энэ дэр маш чухал бас нэг хэд хэдэн заалтууд одоо үүрэг даалгаврууд байгаад байгаа. Тэгэхээр эндрийг бас мэдээлэл иргэдэд өгсөн дээр болов бас мэдээж энэ засгийн газраас өгсөн үүрэг даалгаврыг хэрэгжүүлэхэд иргэд дэмжих олон нийт шахаж шаардах одоо талаас бол маш чухал мэдээлэлтэй байх хэрэгтэй. Энийн нэг нь юу гэхээр одоо сүүлийн 5 жилийн хугацаанд одоо тээврийн хэрэгслийн хяналтын үзлэг онцлогоонд ороогүй тээврийн хэрэгслийг одоо бүртгэлээс хасдаг ийм одоо тогтолцоо одоо манад үйлчилж байгаа. А үүнийг нэг жил болгож богиосгоно. Хэрвээ нэг жил та тээврийн хэрэгслээ одоо онцлогоонд ороогүй л бол таны тээврийн хэрэгсэл тэг бүртгэлээс хасагдана гэсэн. Тэгээ бүртгэлээс хасагдсан тээврийн хэрэгслийг унах боломжгүй болно гэсэн. Тэгэхээр энэ нөгөө хариуцлагагүй хариуцлагатай байдал бол маш их нэмэгдэн одоо сайжирна гэж үзэж байгаа. Энийг бол зам тээврийн хөгжлийн сайд за хууль зүйн дотоод хэргийн сайдд бол үүрэг даалгавар өгсөн байлээ. Эргээд энэ өөрөө ямар ач холбогдолтой байх хэрэг нөгөө тээврийн хэрэгсэл зам дээр зогсож эвдэрч зогсдогч гэдэг юм уу. Тэгээд хүний амьнаас аюулгүй байдалтай холбоотой ингээ маш олон асуудлууд эндээс өндөгдөг учраас энэ дээр тодорхой юм одоо хуулийн хугацааг нь багасгаж өгсөн гэсэн үг. За дээрэс нь орон нутгаас ирж байгаа энэ хотод шилжиж ирж байгаа иргэдийг хотод сууршихтаа сургалтанд хамруулдаг болгох. Ийм одоо тогтолцоон шилжүүлэх. Ийм одоо тогтолцоог судалж боловсруулж одоо зохион байгуулалтанд оруулж ингэж төсөл оруулж ирэхийг мөн одоо хууль зүйн дотоод хэргийн сайд, цахим хөгжлийн сайд, за нийслэлийн цэцэг дарах дүрэг болгосон ба. Тэгэхээр энэ ямар сургалт вэ? Тэгэхээр энэ яг нөгөө энэ хот гэдэг чинь өөрөө за хөдөө болвол ингээд нэг хот айлаараа 2-3 хүн ингээд хоорондоо зогсож амьдарч тий. А Улаанбаатар хотод 1 сая 600 мянган хүн хоорондоо зогсож амьдрах хэвээр. Тэгэхээр явган хүний зам дээр ингээд цуваа далхаа явж итэл уртлын хүн шүлсээ шууд хайхад хойно явж байгаа хүнд ямар мэдрэмж төрөх вэ тий. Тэр сэтгэл зүйн талаас зөв юм тэгэл нэг эрүүл ахуй талаас ч гэдэм юм. Тэгэхээр ингэж болохгүй ээ. Замын хөдөлгөөний дүрм ийм байх хэвээр. Ингээд замын хөдөлгөөнд оролцсноо. А та бүхэн хотод амьдрахын тулд ийм ийм дүрмүүдийг мөрдөх хэрэгтэй гэдэг юм. Ийм одоо тэр нь илүү тодорхой болоод ирэхээр ойлгомжтой болж эхэлнэ байх гэж бодож байна. За, дээрэс нь e-police application гэж байгаа. E-police application-аар одоо явган хүний зам дээр эсвэл нэгдүгээр хэрэгнээд ингээд тэврийн хэрэгслээ тавьчаад орхичдаг. Тэгээ явган хүний зам одоо нийслэлээс бол явган хүний замыг шинчлэх ажлууд маш чухал гэдэг шинжилгээдэг гэтэл нөгөөтгөн дээр нь явган хүн биш тэврийн хэрэгсэл гаргаад тавьчдаг. Ийм тохиолдлууд маш их байна. Тэр энийг хянахын тулд цагдаа тэр явган хүний замаар алхаад ингээ бүгдийг хянаад ингээ торгоод аж хүн хүчний хувьд боломжгүй болж байна. Тэгэхээр энийг яаж хянах вэ? Иргэд өөрсдөө хянадаг болно гэсэн. E-police application дээр зургийг нь оруулаад тэндээс орж байгаа одоо тэр хэрэгслийн торгуул наагдсан шүү дээ. Одоо тодорхой торгуул наагдсан гоо тэрнийх нь тодорхой хувийн иргэдэд урамшуул болгож өгдөг ийм тогтолцоор шилжих хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх зохицуулалт хийх үүрэг даалгаврыг өгсөн. За, хуулиндаа бол энэ 200 мянга хүртэлх төргөөр оногдуулсан одоо зөрчлийг илрүүлсэн иргэнд 20% нь болгоод. 200 мянгаас дээш бол 10% нь болгох юм. Жишээлбэл 200 мянган төгрөгийн одоо ийм зөрчлийг иргэн мэдээлчлээ шүү дээ. Одоо жишээл 20 мянган төгрөгийн даргуултаа нэг 10 зөрчлийг илрүүлээд иргэн замын цагдаагийн газар мэдгдлээ гэхэд тань 40 мянга төгрөг өгнө гэсэн. Тэгэхээр энэ зохицуултыг хийж оруулж ирэх юм үүрэг даалгаврыг өгсөн. За, дээрэс нь энэ нөгөө цахим гэрчилгээ нэг RFID гэх цахим гэрчилгээгүү гэрчилгээг нэвтрүүлнэ гэдэг. Тэгэхээр энэ цахим гэрчилгээгүү тэмцэрийн хэрэгсэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд оролцуулахгүй, Улаанбаатар хотын одоо постуудаар нэвтрүүлэхгүй ч гэдэг юм уу. Энэ одоо бэлтгэл айдлуудыг хангах ийм үүрэг даалгаврыг өгсөн. Энэ нийтдээ ингээ 20 гаруй ажлууд байна. Би дөнгөж сая ингээд нэг олон нийтэд сонирхолтой байх юм мэдчихэвэл зүйтэй зохистой зүйлсийг нь одоо товчхон дуртлаа мэдээ нэвтрүүлгийн цаг нь богдох учраас илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас байршуулад явах боломжтой. Энэ үүрэг даалгаврууд хэрэгжээд энэ зохицуулалт нь шилжээд ирэх юм бол бид амьдрах дүрмээ тогтооно. За, дээрэс нь нэгэндээ саад болохгүй бол байх боломж бүрдэн. За, дээрэс нь иргэн өөрөө хариуцлагатай байх энэ одоо тогтолцоонууд маш одоо өөр төвшөнд очиж бид нэг амьдралын одоо амьдрах дүрэм хитрхи салан задгаа байсан нь одоо илүү хүний хариуцлагатай болно. Бид биеиндээ гай болохоо болно гэдэг. Ийм л одоо тогтолцоо руу шилжих юм үүрэг даалгаврууд өгөгдсөн байлээ. Энэ хэрэгжээд эхлэвэл их том үр дүн гарах байхаа.
иргэдийн оролцоо үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх шууд утгаараа харагдчихлаа л да. За баярлалаа. Тэгээд 7 хоног бүр тийм ээ нийслэлд хийгдэж байгаа нийгэм одоо олон нийтэд одоо чиглэлсэн маш олон ажлуудыг одоо хэрэглэлээрээ хүрэхийг зорддог. Ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Ажилсаг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүрэлээ. Үргэлжлүүлэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа гараа үзэгчтэй.